Дуслаа, дуслаа, дуслаа. Оо. За, би сая өнөөдөр 3 хүнтэй байлаа. Сүүлийн хүн маань ашгүй cancel лчлаа. Анх удаага хүн cancel хад баярлж үзэж чинь. Яагаад гэвэл гэр бүлээрээ Мексик рүү аялал явах чинь. Тэг өнөөдөр ихгүй. Өчигдөр болохоор 6 client. Энд чинь нөгөө нэг бүх юм урьдчилаа төлөвлөөд book лсэн байгаа учраас book лсэн client уудаа аваад, тэгэнгүүтээ би одоо явах гэж байгаа 7 хоногийнхоо цонхнуудыг хаагаад, тэгээ амар төлөвлөжөөд явахгүй бол гинт шийдээд аялалд явна гэсэн юм байхгүй байхгүй. Ерөнхийдөө юмнуудаа бол бэлтгэсэн ба. Тэгээ манай гурван одоо намайг хүлээсэн, бэлэн байж байгаа. Би гэртээ очиод гэл shower д ороод тэгээд явцгаая. Cancun, Mexico. Ясэнэ. Дахиад санийхаа гэвэл. Chewy. Noli. Тэр хүн үү? Тэр хүн. Наятай яваад байгаа байхгүй юу? You can't go in the ocean, right? Мөн үү? Е, хөөхнөө. Бодно л шүү. Харин тий. Хөдлөхгүй бүрстэй. Ямар сонир хөдлөхгүй юм? Аа? Оо, одоо хөдлөж. Bye. За, бид нар одоо хил гарах гэж байна. Аа, Сан Диегод машина тавьчаад, тэгээ одоо болохоор энэ ерөөсөө юм хил байгаа байхгүй юу? Одоо баг юм чи харагдчихэв. Барилгануудын одоо нэг хэдэн мод, хэдэн юуны цаана, модны цаана Мексик байгаа байхгүй юу? Тэгээ энэ болохоор Улаанбаатараас замын үд рүү вагоноор явснаа эрээн гараад, эрээнээсээ яадаг штэ. Онгоцоор Бээжин рүү явдаг штэ, тий. Тэр шиг л юм болчих. Тихуана. За, яадаг лээ. Аа, миний хөө өргөж дээш нөө. Сөрөх гэж байна. Миний өч өвчтэй нөө. Ээжээс өвчтэй. Мексикт ороод ирсэн. Estados Unidos Mexicanos. Заяа. Жоохон ойлгохгүй хэлмэл гараад ирлээ шүү. Энэ line ингээд Америк Америк руу орох гэж байгаа машинууд гинэ. Oh my God, ямар айр вэ? Жинхэнэ уучлж байгаад орд юм байна те. Мэргэн, чи мэргэн, чи ээжтэйг хамт унтчихаач тээ. No. Чи яагаад мөх хоттой унтах гэдэг? Read my lips. No. За, бидний Канкун руу авчих онгоц маань энэ чи байж байна. Яах юм бэ, миний хөө? Ээж нь өргөё. Вау. Ямар лаг юм бэ? За, villa number 7. Аа, орой орчихсон болохоор гадаа юм нэг олигтой харагдахгүй байна. Биш, том өрөө тэгснэ, онцлог өрөө. Энэ ингээд хэсэг ингээд манай яг одоо villa юм байна л да. Тэгээ гадааны юм суудлын энтертэй. Ийшээ далай ингээд шууд харагдчихна. Энэ маргааш өглөө өдөр идэс үнэн гоё харагдах байх. Юу вэ? Энэ дээр спорт байна. Саасгал. Яа. Is that live? Бүр амар юм би. Энэ дээр нь lobster аваад, миний хүү тэн дээр нь жинлээд аваад гэж шүү дээ. Авокадон дотроо guacamole ыг нь хийчихлээ. За, сайхан хооллоорой. Миний үе хоол гоё нөө. How's it, Miguel? Өсөлтгүйц. Después a la mantequilla, pero Good morning. За, өглөө дөнгөж сэрсэн байна. Өнөөдөр 2 дахь өдрийн өглөө. Виллада бид нар өчигдөр ирж хоноод, тэгээд өчигдөр дөнгөж ирээд нөгөө хамаг юмаа задгаа ингэж хайчаал, pool мүл ороод, юм хүм идээл, зүгээр явж өгсөн заяа. Тэгээ өглөө дөнгөж сэрээд ингэж харагдчихээн. Амар гоё харагдчихээн. Жохон бүрхэг юм юутай, мантай байна. Тэр доошоо гарах юм бол энэ урагшаа шууд beach рүүгээ гарчна гэсэн үг. Энэ доотлын юм энэ саравчнууд доор сууж болно. Энэ болохоор бас ийм саравч байгаа. Ийшээ гарч сууж болно. Тэгээ энэ хүмүүс болохоор хажуу талын вилланы хүмүүс ч байж магадгүй. Хойдлын hotel ийн хүмүүс ч байж магадгүй. Эдрийг хардаа бүр ингээд энд ингээ хийх юмнууд тахгүй юу? Брошюруудын цуглуулсан чинь ёо, амар их, бүр толгой эргээд галтгоо байна. За, энэ вилланы надад амар сонин санагдаж байгаа юм, энэ хараа. Одоо энэ ингээ зүгээр ингээ галтгоо байна уу? Бид нар бол те ийм цонхтой байдаг те, тэгтээ ийм таазны цонх харж ирсэн үү та нар? Энэ хараа. Ингээ цонх байгаа байхгүй юу? Нэлийн тийм хуушны барилга байгаа байхгүй юу? Тэгэнгүүт энэ ингээ дээрээс ийм цонхтой, энэ хараа. Тэг нөгөө гэрэл мэрэл асаах шаардлагагүй юм, natural light ороод ирчихэж байгаа юм. За, ийшээ болохоор нэг унтлахын өрөө нь. Манай хоёр хүү ийшээ унтсан. Цонх нь ингээ мандаж харагдаад байна. За, ийшээ ингээ нойлно. Бас хэмжээний нараа цонхтой. Нойл. За, энэ болохоор орж ирсэн хаалга байхгүй юу? Энэ юу юм мэдэхгүй. Энэ дотор цэвэрлэгээний юмнууд илээ. За, ингээ дээшээ гараад энэ ч бас нэг 0 байгаа. Чи бас нэг 0, тэгээд бид хоёрын унтсан өрөө энд байна. Эд бас энэ дээр үеийн барилгынх нь нэг сони юм байх шиг байна энэ. Ханандаа ийм ингээд арктай гэх юм уу юм. Энэ үд яг юу гэж нэрлэх юм бэ? Ийм юм гаргацсан. Тэгээд дандаа ийм өөрсдийнх нь амьдралын соёл те, ахуйг ингээ харуулсан ийм art тай, зурагтай. Тэгээд дээрээс ингээ гэрэл асаачт юм блээ. За, ийшээ бас нэг 0 байна. Хараа, дээрээс бас юм цонхтой. Энэ толмол яац юм бэ? Аяхаар энэ тэг билээ ганцаар байсан бол. Тэгтээ ер нь бүхэл өрөөний юм гоё AC мэсэд. За, энэ бас нэг юм сонин цонх. За, нөгөө 3 дахь bedroom нь болохоор ийшээ байхгүй юу? Ер нь олуулаа ирвэл гоё агааз. Энэ хараа, нөгөө ханы юу чи энд байна. Бас энд байна. Олуулаа ирвэл ер нь олон өрөөтэй, гурван ч өрөөтэй. Бид нар энэ өрөөлөө орж иж энэ хоёр нэг нэг үсэрсэн баг. Тэгээд дээшээ дахиад гарангууд цантаад гинэ, мантаад амар бүсгэр яагаад юм харагдах юм. Вау. За, энэ газрын дээвэр дээрээс нь ингэж харагдчихэв. Тэр нэг гурвалжин юм дотор болохоор hotel all inclusive авчгаад өглөө, өдөр, оройн нэг хоолтой. Бид нар тэрийг нь аваагүй, зүгээр гарч гоё өөртөө хэл ус мэдхгүй те, гарч явж хоолоо авч идэх сонирхолтой. Оо, тэр baby байна. Баяна. Өдөр нар гарах хаа. Амар нэг халуун байгаа нь мэдэгдэж байгаа сте ингээд. Амар нар гар. Нөө унтлах устайгаа гарч ирэхэд бол ерөөсөө бараг халууцсан шүү дээ. McDonald's ч юм уу? Йоо, ичээч ээ, ичээч, ичээч. Америкаас ирчээд McDonald's идэх. За, зам мам нь явж тийм байхгүй. Бүгд ингээ игнэ игнэ гэдэг эзлээ яваад байгаа. Тий. Замын тэр тэмдэглэгээ мэдээлэл юм бол үнэн юу байна тий. Ер нь жоохон л давшлттай л явдаг юм байна. Дайрлцж байж маасан. Бас ид зэргийн тойрог моригтой. Тэрэн дээрээ төгжил мөгжрэлтэй. Жоохон Энэ хараа, эсрэг урсгал руу ороо. Хүүе. Эсрэг биш юм шүү бэ. So weird. Чи ингэ салж байгаа юм байна. Яа, ингэж One way. амар байгаа байхгүй. Йоо. За, энэ хараа, энэ хавьд одоо хоолны газар орё гэдэг. Би ч юм бол жоохон Instagram style, энэ хүн жоохон нөө цэлмэг style үгүй юу? Ард түмэнтэйгээ орж ирлээ гэж баярлаа. Зах орох хэрэгтэй гэдэг лөө. Зөвлөгөө байх юм. Цэлмэг vlog ч. Хоол нь 107 гэдэг чи. Зах орох хэрэгтэй, ард түмний амьдралыг харах хэрэгтэй, тийчээж гоё явна гэдэг. Тако авч идэх хэрэг чи. За, тийм style аар одоо явж байна. Энэ Пунта Пунта Капа тэр суу эцгэж штэ. Ямар амар хэрэг вэ? Ямар амар хэрэг вэ? Йоо. Монгол харагддаг юмнууд байгаад шүү, байгаад шүү. Өчигөөс Монгол дэд үстэй. За, бид мөнгөө солиулах гээд exchange дээр ирсэн байна. 16.65-аар авна гинэ песо. Одоо 1 доллар нь. А Америкийн хил дээр болохоор 17.80-аар авангуудаа 6% биш, 8% татвар өгсөн байхгүй юу. Тэгэнгүүт нэг бас нэг 16 хайдтай болоодсэн. Тэгэхээр Америкийн хил дээр аягүй их татвар өгд юм шиг байна. Тэгэнгүүт албаар ингээд 17.80 гिचингуудаа 16.60-аар аваад исэн чинь энд болохоор зүгээр шууд 16.60 гинэ. 65 гинэ. 1 доллар нь. Мөнгөний одоо ханшны хувьд бол Америкт харьцуулах юм байхгүй, хямдхан санагдчихэв. Бид нар болохоор hotel zone гээд тэр Канкуны нилээн тийм жуулчдын тэг хэсэг, одоо нэг баахан жуулчдын баахан хотел цугларсан нилээн тийм luxury villa энтертэй газар ингээ бууцсан байхгүй, бид нар нөгөө мэдгүй л байна л да. Гэхдээ бас мэдгүй ч гэсэн нөгөө талаараа нилээн тийм safe яг нэг хотел одоо зоонд одоо бууцсан. Энд болохоор яг Канкун руу ороод ирсэн байгаа байхгүй. Тэгвэл энэ ч бол яг жинхэнэ амьдрал буцалж чинь одоо хүмүүс нь одоо тэг ингээд гэр орноосоо гараад ажилдаа яваад өнөөдөр чи хоёр дахь өдөр байгаа байхгүй. Яг амьдрал яг хэвийн ингээд өрөндгөрөө ингээд өрнөж байгаа байхгүй юу. Аз хүн ерөөсөө харагдахгүй. Жуулчдын оройноосоо гараад ирсэн учраас. Ээж нь юм асах уу? Миний хүү идэж байгаа. Чихэр авсан тий. Оо шээ. Нэг аваад хаяарай. Биш ачих. Чам Мексик гоё юм уу? Таиланд гоё юм уу? Thailand. Таиланд гоё юм уу? Таиландыг бол гүйцэх газар байхгүй байгаа даа тий. Чамд Америк гоё юу? Таиланд гоё юу? Thailand. А, Таиланд гоё юу? Монгол гоё юу? Монгол. Монгол гоё. Монгол гоё юу? Америк гоё юу? Монгол. Монгол. Мексик гоё юм уу? Америк гоё юм уу? Mexico. Мексик гоё юм уу? Америкт ерөн чи дургүй юм биш үү? Хүчээр аваад ирсэн юм шүү. За, янзтай. Market дээр нэгсэн юм. Энэ ямар 28 ч вэ? Би сая нэрийг мэдчихлээ. Яг манай Нарантуул шиг market байна. Зах байна. Хайр, тэгээд juice ууж байгаа мөн энэ agua гэдэг нь нөгөө нэг ус байсан шүү дээ. Юм жимстэй ус юм биш үү? Энэ agua гэдэг чинь ус гэсэн үг шүү дээ. Milkshake авч байгаа шүү дээ. Энд байна шүү дээ. А, тийм үү? Эндээс сонгож байгаа. Just milkshake авч байгаа юм уу? I want choco. I want strawberry. Divina, la chica con el beat, algo que a la bella chica yo le pone, se nos dice en color pink, pues se dice con Selena, con el de Karol G, sencillo, pero que hermana está muy bien y quién diría, también para la dama, para la amiga, no. You like Mexican song, my friend? Yeah, I like it. Sure. We play Mexican happy and Mexican romantic. What choice? Happy. Happy. Okay. Excuse me. Excuse me. We charge 150 pesos por song. No problem. Did you know? What is it? 150 pesos. 150. 150. Бид нь одоо. Man. Okay. Sí. Яг ард ирээ. Mexican happy song. Би энэ мөнгө төлж байгаа шүү. Enjoy. Soy un hombre muy honrado que le gusta lo mejor. La mujer. Ay, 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 ay. Ay, ay, amor. Ay, mi morena de mi corazón. Happy, be happy. Happy. Me gusta tocar la guitarra, me gusta bailar el son. Son. Sí, señor. Gracias. Okay, thank you, sir. Thank you very much. Gracias, gracias. Оо, энэ барилга барилга нь ямар гоё өнгөлөг бараа ороод ирсэн. Үнэн гоё. Lunch авчаад машина хайгаа явж байна. Бараа ороод зогсоол, ороод зогсоол амар гоё юм. Аа. Амар гоё өнгөлөг барилга барилгатай. Бүх юм нь тэгтээ шүү дээ, үнэн гоё юм аа. За, манай хоёр бол ерөөсөө ар ар. Ийшээ ингэж хараа, бороо ороод байгаа байхгүй юу? Яа. Сая бид нэр уг нь далайн эргээ дагаад алхах гэжсэн бохгүй юу? Далайн эргээ дагаад алхангууд ч одоо энэ манай энэ вилла хотелээс гадна агуу ингээд баахан амар лаг хөтөлтэй байхгүй юу? Тэднийг дагаад алхах гэжсэн аа дундуур нь ороод нэг тако олоод идчихье. Тэгээ оройн хоолыг олоод идчихье гэж уулын тохиролцсон. Тэгээ гарсан чи өөдөөс амар бороо ирж байна уусаа ингээд. Тэр хараа. Ийм бороо ирээд байгаа байхгүй юу? Тэгээд амар бороо ирэнгүүт нь боли зүгээр pool орё гэдгсэн байхгүй юу? Тэгсэн чи манай за за ийм бороо pool орж яах юм? Алхахыг гэсэн юм. Pool орё гэсэн. За за ийм бороо pool орж яах юм гэдэг орсон. Бид бороо. Энэ хоёр гэхдээ хизээч бүр pool ээс no гэж. Одоо security ирээд орог ин ш та хоёрыг. Ээж нь actually яг ганцаараа амар галзуу хүүхэн шиг байгаа байхгүй. Борон дунд ингээд ганцаараа суудсан. Хоёр хүүхдээ оруулсан. Аа та хоёр мэдэж гин үү? Бид таахгүй мэн үү? Яа. Таахгүй нөө. Ор ор. Бороотой. Тэгтээ хоёр хүүхдээ ингээд тоглолцсон. За гус гус гус. Ваа на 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 на. Ямар гоё юм бэ? За jungle дундуур ороод ирсэн шүү. Hello. Хурж өгч бол хурж бол болохгүй гэж юм. Хоол өгч. Юм уу? Аа тийм бэ. Энийг хараа та нар намайг дагаад айгуу гой зөөлөн орж ирээрэй заяа. Амар хүн мэн. Аа та урамтай бараараа минийхөө. За яа яа харах. Ингээ авах юм шиг юм хөө. Jungle дотор паркур юм шүү. Jungle temple. Jungle temple юм уу? Аав агаа хоёр нь zip line дээр би мэрэгний. Бид хоёр сая жоохон завсарлагаа авсан. Ягаад тэр мэрэгний жоохон толгой нөгдөөд сая snorkeling оос гарчсан чинь нөгөө гэрээ амар чанга өмссөн. Тэгээ миний үгийн толгой өндөрсөн юм уу те? А бид тэр хоёлаа энд байгаа маа. Аа за. Тэр хоёр хаана байгаа юм бол? Yeah, I mean, if there was a 7:15 bus. Энд байгаа маа. Zip line? Okay. За явах уу тэгвэл. Monkey the Monkey God-ыг хайгаа явж байгаа юм шүү. It's monkey the monkey. Monkey the Monkey God тийм ээ. За энэ болохоор Xcaret гээд паркийнх нь Xel-Ha гэдэгт нэг байгаа байхгүй юу? Энэхийн хараа парк дээр энэ all inclusive гэдэг юм байгаад байгаа байхгүй юу? Тэр нь хоол уух юм ерөөсөө бүгд ингээ багтцсан. Тэгээ том хүний 230 доллар. Би тэр trip.com-оос онлайнаар захисан гэсэн. Хүүхдийн 100 доллар захисан шүү. Тэгээд нийлээд нэг 800 доллар болсон 2 өдрийн. А мэрэгэн дээр нэг ээж юм байна. Бид гараа энэ дэшөө. Аа хөрхи. Хөөд гараад ирэх нь үү? Яв яв. Ээж наартаас л явчих. Таji. Оо чи араараас иж байгаа юм аа. Яасан lucky. Тэгээд над руу ёо. Тас тас. Залхичлаа. Оо, энд snorkel хийсэн явж байгаа юм. Энд тэгвэл загас байгаа юм байна. Snorkel юм уу? Тийм байна. Тэр маань яасан. Аа их. Шорт морт илэрч байгаа. Өөр нэг. Зовц. Аа. Та manatee харсан уу? Юу? Та manatee. Аа, гүүш дээш юм сантим таар загас л харсан байна одоогор. За, Lazy River. Ийм natural ийм jungle дотор парк хийсэн байгаа байхгүй юу? Oh, this is so cool. Юу гэдэг юм бэ? Ингээ яваач. Түрүүс. Гарч ирсэн юм чи. Аа, тэр хараа сууж бууж. Түрүү нөгөө толгой нүдээс өдөд зүгт яасан. За, одоо бид нар ийшээ гараад тэндээс үсрэх гэж байна. За, үсэрсгээгээрэй. Bye bye. Ээж нь эндээс бичлэг хийгээч. Мөнхөд үсрэх гэж шүү. Oh my God. За, мэргэн. Oh wait, I'm gonna oh wait, I'm gonna Вау. No lo pienses, Pedro. Амар гоё. За, манайхаа сая яасан гэж бодож байна. Хамгийн сүүлд би бичлэг хийсэн энэ дээр Lazy River дээр явж байгаад бид нэр тэн дээр явж байгаад гол руу уцаа унахсан заяа. Уцаа алгуулгацсан. Йоо, сая тэгээд чинь cliff ээс үсэрснээ. Тэр дундуур нь дахиж ингэж голтыг бүр ингэж явж явж байгаа нэг юм дээр ирсэн чинь тэг гадаад яаж илэн дээрээ салхи мэгт болоо бороо мороо авах гэж яг тийм болж исэн чинь ингээ харсан чинь уцаахгүй болсон заяа. Сандраад хүмүүс нь хилээд, энэ аврагч хүмүүс нь хилээд, би сая нарны тос өгсөн. Арьс гулраад байна. Аврагч хүмүүст нь хилээд бөө юм болоод тэр хүн нь тэгж байгаа байхгүй юу? За, бид нар тус тус одоо section section ээр хай тэгтээ чи өөрөө snorkel хийгээд өөрөө хай гэдгийгсэн аахгүй. Тэгээ олчих юм бол тэр доор байгаагаа олчих юм бол хилч бид нар шумбаад аваад өгье гэдгийгсэн аахгүй. Тэгээд snorkel хийгээд заяа би бүтэн тэр голыг ингээд тэр чигт нь зайнд ингээд хугацаа нэгээ сая ингээд snorkel хийлээ, баг бүтэн нэг цаг шахав. Миний бүр ингээд хамаг эзэн усын юм шингээд abs maps бүр ингээд гарчлаа. Амар спорт юм байна, хамгийн амар нь. Би бүр цуцсан заяа, амар цуцаа, сая хүл мүл бүр ингээд чангараад, ингээд squat хийсэн юм шиг амар чангараад. Тэгээ яваад ирсэн чинь байдгүй. Тэгээ манай нөхөр буцаж яваад нөгөө голын эсрэг ингээд сэлгэж амар хэцүү шүү дээ, тий. Бид хоёр эсрэг ингээд сэлж чадахгүй. Тэгээ нөгөө хүнтэйгээ хамт ингэж явснаа голын тэр сая яг cliff хэсэг дээр ингээд байжсэн чинь Алехандро гэж залуу гарчлаа гэд. За, тэгээд утас олж өгсний шагнал гэд би сая Алехандро "Thank you, my guy. Тэ наа байж байгаараа, би чамд ингэ reward өгнө" гэд буцаа өрөөд ирсэн байхгүй. Тэгээд сая манай нөхөр мөнгө өгөхгүй явчлаа. 200 доллар өгчээ гэд. Йоо. Би тэ 1100 доллараар авахад дахиад set up хийж бөө юм болж хам client ууд book лсэн байгаа. Би ерөөсөө утсаа зүгээр алга болгож ерөөсөө болохгүй байхгүй. 200 доллар өгчээгээ. Тэгээд 200 доллар чинь болохоор песогоор 3500 песо юм байна. Тэгээд Мексиктэй болохоор хагас сарын цалин 2 7 хоногийн цалин юм байна. Тэгэхээр it's good money. Хай, өдрийн хоол. Ирсэн амарсан тасарчжээ. Уцаа усны дараа cheers. Монгол ээж нь уцаа адчаад оч чадаагүй байхгүй юу? I'm so mad. Oh, there's a photo thing in here. Оо, за, зураг авах лээ. Ой. Агуу дотор байна. За, яж гараа. Агуу дотор энэ яра дэшээ. Дэшээ ингэсэн. За, манайд. Йоо. Ус зэлгээд юм. Би талмаагүй. А, за. Яа яа яа. Явах юм уу? Чиргүүл юм байна. If you want to don't. За. Надаас зүгээр зүүгдчихдэг нас. Ой. Тэндээс орж ирээд энэ доогуур гараад Уусаа ингэ гараа ээж. Ингээ харъя. Sorry. Дээрээс нь харъя. Буцаараа. Буцаарай. Түрүү доор явуулсан агуу чи энд байгаа юм байна. Цаашаа явцсан дөө наад хоёр чи айгуул. За бид нар шинэ Airbnb-д орж ирлээ. Ийшээ ингээд ийм үтэй. Нөхрийн шорт бодвол. Би түрүү паркаас гарч ирээд нөгөө өөрийнхөө хувцыг олоогүй. Олцсон. Олцсон хувцас өмссөн. Шорлоо. Ингэж шавлаа. Бит хоёрын унтах өр болохоор энд байна. Энэ өр л өстө тасарсан гоё өр байна. Ийшээ болохоор түрүүнийхтэй адилхан view. А ийшээ болохоор яг миний хүсч ийшээ авах юм байна гэж харж байгаад авсан view бохгүй юу? Тийшээ ингээд далаа авахгүй. Оо. Карибын тэнгис. Өглөө босч ирээл хөшгөө нэгт далаа ингээд харагдчих юм байна. Гоё байна уу? Гоё апартмент байна. Хоёр давхарт гэхэд бас хөөрхөн. Оо за манай. За. Ямар юм бэ? Гоё юм. Байсан бэ нөө? Уран байсан. Чи дөнгөж сая water park-аас ирсэн шүү дээ. Ядрахгүй юм мэргийн. Хэ? Ядраагүй юу? Басаа ярих юм уу? Йоо, энэ хүүхд нэрээ. Сая хүчинд өчтөрийн дэлгүүрээс авсан юм уу да ийцэн. За би шаверт орчоод өнөөдөр нөгөө нэг snorkeling gear өмссөн хийсгээрээ ингээд улаачлаа. Тэгээ нөгөө наашаа ирдгийн өмнө ретинол түрхсээс аахгүй. Тэнгуут ингээд жоохон жоохон ингээд арьс ингээд хуулаж гарч тэнгуут хариулах тийм skin barrier support хийх тос авчираагүй тийм La Roche-Posay-гийн тос исэн. Тэрийг авчираагүй байхгүй 100 мл-ээс том учраас онгоцоор оруулахгүй шүү дээ. Тэгээд жижиг тос энэ төр авчирсан байсан. Тэр нь болохоор чигшүүлж яг дийлэхгүй байхгүй. Тэгэнгүүт ингээд ингээ улаацсан. Тэгээ сая энэ буудалд нь энэ юунд нь байсан ийм юуг түрхчлээ. Aloe vera gel. Мэдгүй миний арьс одоо яг юу болохыг би үнэхээр хэлж мэдэхгүй байна. Усан дотор амар олон цаг байсан. Гадаа наранд байсан. Гэхдээ өдөр нэг удаа нарны тус түрхсэн байхгүй юу? Chivicas Marquesicas. Marquesicas. Ийм заа мэдгүй болох хаа. Годамжны те. Оо, ям. Гоё. Надад бол яг л гоё экзотик газар байгаа юм шиг санагдав. Мексикчлээ шүү дээ. Мексик. Сингапур, Сингапурт байгаа юм шиг. Яасан миний хөө? Japan map ийм баймаар байгаа байхгүй. Тий. Гэлүүг явж. Надад бол яг л Мексик гэж яг ийм л газар байх гэж төсөөлж исэн. Дэлгүүр ороод өөрөө мөнгөөр юм авцсан. Good morning, Jojo. Үдээ. Миний хүү ээжтэйгээ унтсан. Өглөө алдсан биш минийхөө. Далаа харагдчих. Энэ Playa del Carmen гэд хотод байна одоо л. Ваа, ямар гоё харагдчих байна тийшээ. Гэлтгунаал шүү дээ. За, били юм уу хүмүүс ээ? Хоёроо. Stop it with the one elixir. Fire spirit. X-Carry чи хараа цаашаа хардаа. Ийм том парк байна. Бүгдээр дуусгах чадах юм болоо. Ороод ирсэн чинь шууд фламинго хараа. Ямар гоё өнгөтэй юм бэ? Чи юм шиг маань шиг. Миний хөө тэр хаа нэлээ нэг фламинго үзсэн чинь мөх одоо нэг амар заваан юунд ингээ хорцсон байдаг чам. Хаа нэлээ нэг фламинго үзсэн штэ. Ямар гоё өнгөтэй, цэвэрхэн гоё байна. Эдгээр яг ингээ байгальдаа байгаа шүү. Өстой гоё. Энэ яагаад байгаа? Харин яагаад дээр нь яагаад ингэж байгаа? Дэрэл гэдэг шүү. Дээрлэхэд байгаа мó? Хөөр хэмтэн бүүлээд байгаа мó? Эдгээр бол хаасаг байд юм байна нөгөө Рио. Рио гэдэг кино байд шүү дээ минийхөө. Гэхдээ тэр чинь Бразилд байдаг. Бүдэнгийн өндөг гэдэг чинь энэ үстэй. Үгүй ийм юмнаас өндөг гардаг гэсэн үг юм уу? Эсвэл энэ нь өөрөө өндөгнөөс гарсан гэсэн үг юм уу? Өндөгнөөс гарсан. Өндөгнөөс Францууд иддэг шүү дээ. Францууд энэ эгний гэдэг шүү дээ. Францууд уу? Иддэг юм уу? Аа, за за за. Хамт хэлээд ингэ салах гээд шүү дээ тэгээ. Шаарк байгаад байгаа байхгүй юу тэнд? Шаарк байна. Энд сургагч нь байна. Тэнд хүн сэлж юм одоо юу болоод байна аа? Шаарктай хамт ингэ сэлчихэж байгаа юм уу? Тэр доош харах мөн үү? Эдгээр бол гоё юм уу? Байгальдаа ядч тий. Ийш ингээд бусаж ороо сэлнэ шүү дээ. Тэг тэг. Turtle яадаг гинэ. Can hold the breath for 2 hours. 2 hours? Вау, 2 цаг амьсгаагаа барьж чаддаг юм уу? Scorpion яасан гинэ? 7 days. 7 өдөр үү? What? 7 хоног амьсгаагаа барьж чаддаг юм гэж байд юм уу? Snorkel. Snorkel. А shark яана гинэ? 24 hours. 24 hours юм уу? Вау. Ээж нь сте мэдхгүй. Мэдхгүй мэдээлэл өгч чинь надад. Юу руу ороод ирэв? Вест өмсөд. За дахиад. Юу? Одоо ийш агар руу орох чинь хараа. А энэ агуу хүлээдсэн юм шүү. It's the only part. Харин тий. За. Бид гурав ийм юм дотор л яваадах юм. Харанхуй ажилласан одоо гэхдээ а юм дээр ирж гин хараа. Аа би чулуун дээр гიშгчлээ. Вау. Оо. Сайн баг агуу дотор цагч олоогүй л дээ. Хэдэн минут сэлчээ. Дээшээ ийм юм байна. Вау. Ой. За би ерөөсөө явахгүй болчлаа. За явъя. Олсноос барьж жоохон speed up хийхгүй бол энэ бүр явахгүй байна. За түрүүнээс хойш 25 минут сэлж гин. Ядарч байна хоёроо. Жаахан. Үгүй. Энэ бүрстэ үнэхээр хичээл зүтгэл шаардж чадчихна гэхдээ. Хөөгчтэй ч гэсэн. Энэ хоёр толгой агш байна. Йой. Хурдан хурдан гармаар байна. Мэрэгэн пума чи ийм хар өнгөтэй байд юм уу? Аа. Jaguar нь ямар өнгөтэй юм? Orange and with black spots. Аа, зөв зөв зөв. Оо, тийм шүү дээ. Тийм байх нэ шүү. Миний үе чинь байгаль судлаач болох гэж байгаа юм уу? Энэ бол тасалсан газар байна уу? Тэр пума бол. Харагч чинь минийхээ. Оо, гандагроо. Э. Та миний ундаага одоо болох юм шүү дээ. Too much. Өстө уудгүй юм уудсан чи. Барайл өстө лаг явж байна чи. Яна бид л уурдаад байгаа юм. Чи угаасаа энэ дотор хамгийн муухай болсон юм чи. Үгүй ээ, наад пума чинь хамгийн муухай аштай үнэлүүд гэж байгаа. Байна уу? Оо яа. Дээр ирээн байна миний хөө. Ээж нь камераараа татсан юм бүр тэгж. Яг баруун юм. Хар дээр хар ирээн биш үү? Ямар гоё юм бэ? Аа. Гэтэ ингээ байгаль дотроо ингээ амьдраа болж гинөө болж зүү гэж хамаагүй дээ. Зүү ч миний нэг өргөдөлтэй юм байж гэдэг. Энд чинь хараа ингээд тусмал хараа яг яг цэвэр байгалаар яаж байгаа байхгүй. Аа, ээжийнхөө жагуар нь хурдан юм уу? Пума нь хурдан юм уу? Аа, пума юм уу? Аа, за за. Игуана. Игуана хараач таяр. Аа, хасан шүү. Яас өчтөр шиг олон water activities байхгүй үнэн уйтгартай байна таярт. Ой, энэ шам нөхөө. Энд чи аль хатсан шүү. Харин тийм ээ. Яг юм яг зүү шиг л агаад байна тий. Өчтөрийн яг усан парк бол яг утгаараа байсан юм байна. Сонин айл вэ тий. Энэ бариул энтерний модон. Сонирхолтой юм байна. За явах юм нөхөө. Чи гараа угаач юм аа. Аа. Ой. Эсэргээрээ эсэргээрээ хаагдах юм байна. Наа чи юу юм? Water mirror? Аа. Өөрийгөө нөгөө нэг хараад идэг мөн үү? Авокадо ийм амар том урах юм уу? Манго юм шүү хүмүүс ээ. Ийм сонин том уу? Манго чинь ч гэсэн бамптай шүү дээ. Таарсан. Мөн. Юу? Таарсан мөн үү? Хараа ийш юу вэ? Дари. Орё. Чи айхгүй юм уу? Тэг хин нэгний нөгөө булш байгаа юм шүү. Булш. Symmetry. Чи айхгүй юм уу? Гөө тэр гэдэг. Намайг яв гэх чи өөр яваач. Хамт яв. Хараа. Торт. Булны булш. Oh yeah, you're right. Giant owl. Юу. Тэгээ хоолн дээрээ бүр цуглараад идчихээн хараа. Тэр мөн үү? Энэ кат байна. Кат байсан чи. Аа нөгөө нэг юу яад өндгөө яагаад уу? Уншилтсан уу? Нүр их ажил байна бас л яа. Мундаг юм аа. Та яагаад ийм газар ингээл идэв? Цорой тулах гэдэг. Энэ чинь юу гэж нэрлэдэг вүлээ? Юу үлээ хүүхдүүдээ та нар сургууль дээр энийг хийдэг үсттэй. Моз а? Мозаик? Яа, мозаик. Эдгээр чинь бас мозаикаар алдартай үсттэй тий. Ямар гай white. Аа, нүдийн хадаа нэг юм. Аа, за жоохон цаашлаа. Энэ өдөртөө. Үу ингэ сууж шít энэ дээр. Ингээд ингээ парк. Ингээ парк. Тийш уус. Энэ хараа доошоо бүр ёо юу вэ? Оо. Тэ. Ингэж яваад. Оо, нөгөө шууч. Саяны шууч ийм шуу байсан байна. Йоо, юу вэ? Босоод ирсэн чинь бүр том шуу штэ. Eagle гинэ. Алтай там богдын чинь eagle хамаагүй том гэж юм. За, toucan гэж шуу харуулах уу? Ийм шуу. Яг тэнд дүрээрээ ээж. Вау. Энэ гэхдээ юу юм бэ? Мм. Шил байхгүй шүү. Шил байхгүй шүү. Шил байхгүй аа зүгээр л хийцэн байна уу? Аа тийм байна. Усныхаа хувцастайгаа мүзий мүзий яагаад идэх. Өмнө юм буцаа хийгээрэй. Наадхаас ч авч болохгүй. Don't touch гэдэг шүү миний хөө бити хүрээрэй. Энэ яа гэм мэргэн? First word. Мэргэн сая тэгнэ first game invented гэж анхны invent анхны game гэж шүү дээ. Тийм үү? It's a basketball. Мэргэн мэдээд байна. Хөө ээжээсээ илүү мэдээд байна. Анхны invented game гэж юм хөөе. Сакс юм уу? Хөл бөмбөг юм уу? За, энэ яг бидний идэх гээд байгаа хоолны газар. Бэ, цайны газар. Цайны газар style. Чата. Pastor. Pastor taco. めっちゃおころげなっちゃう。Pastor. Pastor. Дөрөвний канад очиж чипс идсэн. Yeah. Ийм мох гэдэг байхгүй юу та. Маартай юм байна хараа. Ямар маартай. Yep. Playa de Coco энэ чинь би чинь өөрөө айгүй алдартай beach үлээ. Тэгээ сая бид нар хоол идчихэд тийшээ далаа дээр ирсэн чинь. Monkey! Oh yeah. Ямар царай муутай маа. Харин ой модонд monkey байгаа гэв. Энд тэнд харагдаад байсан. За, бид Airbnb-гээс гарчаад 6-аас нислэгтэй байхгүй юу. Тэгээд одоо болохоор 2 цагийн нэг жоохон зай байна. Тэгээд нөгөө угаасаа түрээснийхээ машиныг өгөх хэрэгтэй. Машинаа явах гэсэн өмнө бензинийг дүүргэх хэрэгтэй. Жоохон жоохон юмнууд байгаа учраас одоо 11 12 болж байна. Dolphin Beach дээр хүрээд ирсэн. Энийг хардаа бүр вау. Усны өнгө мөнгө бол зүгээр тасарчжээ. Яг энэ Канкун дээр Dolphin Beach дээр байна. Бид эдийн буусан эхний вилла болохоор тэр доошоо яг энэ энүүхэн хавцаа байгаа байхгүй юу? Энэ яг нэг одоо LA-гээр ярих юм бол нэг Санта Моника шиг хүмүүс зүгээр ирээл энэ чинь ингээд сууж байна. Одоо хотел мотел заавал байрсан байхаа албагүй. Өөрсдөө зүгээр ирээл энэ чинь ингээд сайхан chill лээ сууж байна. Үнэндээ гоё яана. Ус мус бол зүгээр үлгэрийн юм шиг цэнхэр. За, ийхүү бид нэр 5 6 өдрийн Мексикийн Канкуны аяллаа дуусгаж байна. А 2 өдөр хүүхдүүдтэй усан парк маш сайн үзүүллээ. Өөрсдөө ч гэсэн нэлээд сайн амраад авлаа. Хамраахад. Одоо болохоор Канкун airport руу явж байгаа байхгүй юу? А Канкун airport дээр очиод машина өгнө. Энэ машин түрээсэлсэн байсан. А бензиний дүүргээд одоо замаараа бензин аваад дүүргээд өгөх гэж байна. За, тэгэнгүүтээ 6 цагаас онгоцондоо суугаад 4 цаг нисдэг юм билээ. 4 цаг нисээ Тихуана дээрээ буучна. Нөгөө анх ирсэн. За, тэгээд тэрнээсээ цаашаа хилээрээ ороод Сан Диегод одоо машина аваад өөрсдийнхөө машинаараа цаашаа гэрлүүгээ нэг 2 цаг яваад орой 12 гэхэд бол гэртээ очиод бол унтцсан. За, энэ удаагийн аялал маань байгаль ихтлгийтэйг их ойрхон байгалаар шүтсэн, тий, усан парк дээр 2 өдөр зөндөө их хүүхдүүдэд тоглууллаа, их гоё аялал байлаа. Мексик улс бол газар тариалан ихтэй маш их үйлдвэрлэгч орн юм байна. Зөндөө их зүйл үйлдвэрлэж гадагшаа экспортлдог. Маш их ажилсаг хүмүүс. Тэгээд улс орноо одоо гадагшаа, тий, дэлхийд дахинд болж байгаа мэдээгээр бол мафийн толгойлогч нь одоо нас орлаа гээл, тий, маш их одоо аюултай гэх мэдээллүүд их гараад байгаа штэ. Гэхдээ бид нар болохоор жуулчдын арьяагаар их болгоомжтой. Ер нь олон хүмүүсийн ихтэй тийм газраар явж исэн учраас бас харьцангуй гайгүй. Ер нь бол гэр бүлээрээ бас жуулчин маягаар явж байгаа хүмүүс бас зөндөө байна лээ. Энэ удаагийн vlog тай маань хамтдаа байсан маш их баярлалаа. Дараа уулзцгаая. Дараа дараагийн арьс арчилгааны гой гой бичлэгүүдээрээ уулзцгаая. Түр баяртай.